ин дээр үг хэлээ гэж утснаа жоохон шүлглээд үзүүл яасэн гэж бодоод нэг бичвэр хийсэн шүлгэн төрч гэдэг юм уу тийм ээ одоо 55 уржээж амьдралдаа анх удаа нэг шүлг шиг юм зохиож үтсэн би тэрийг та бүдэд нэг уншуулад үзүүл чи маш тавчхан өөнөөс та бүд бас юм ойлгох уу гэж бодож байна за би уншаад тахъя 24 дөнгөж гарсан хөөхөд төр барилдсаж 24-р жил Олны амьдралд орохыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Ажил хийж шударгаар амьдрэх нь шорон явж, авилгал авч хөлждөг нөө ордонд суухыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Байгалийн баялга гадныхын зүгээр өгсөн нь баяжиж, байсан бүхнийхээ төлөө дууурсан буруудахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя газар шороого зарсан одон медаль хүртэж гол нуурыг хамгаалсан өргөс төрний цаан суух суухийг ардчил гэдэг юм бол энэ нийгмийг яах юм бэ газар сүүлэрх сүүлэрх хэрэг адилхан хувааж идчихэд сөрөг хүчин болохоор нь эргээд намлахыг ардчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя хөдөлмөрлөж зүтгэснө хаг дээр гарч хулихтач хошгурулсан тэнгэрт нисхийг ардчил гэдэг гэдэ юм бол эн нийгмээс татгалцъя. Дөрөөс хэж чухал царай гаргасан дээш хөвж дээш хөвж дуугүй өнөчээр зүтгэснө доош живхийг артчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Алтан амэж хайрлалгүй бидний төлөө зориалсан амд нөхтөө мартаж төвийг сахих нэрээр жихийг артчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Зовх цахт ханилж явсан нөхрөө зовлонгүйгээр араас нь хутгахыг артчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Дарийн ута өнөрлөөгүй жаалху баатар болж бай цан баатар эр гавьяаг хутсахыг артчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Бөх сологочт нь буц бөх сологочт нь чадгүй амьдарч бүс солиор гэснээр ядруу амьдрахыг артчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалцъя. Хэлсэн үгнээсээ буцаж няцаж хайсан шүлсээ эргэж залгхийг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Түүч лангууч ажиллуулж үзээгүй тэр өмтөн болж төрснөөсөө өгтлөө хөдлмөрлсн хытлэ, тарчиг дорой амьдрахыг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Насаараа ажилсан нарсанд байгаагаас өөрчсгүй амьдарч нялshal хийсэн хүн цөөврүүд наран жаргаж амьдрахыг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Өвгдээс дорд үзэж өрөөл бусдыг шүтхийг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хууль сахина гэж цээжээ дэлгцэн нэгэн харин энэ хууляа өөртөөл зориулж батлахыг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Данжаадын хөөхд даналцаж дархан Монголын үрс өмölцхийг арчил гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя эх ором эдгүүрч эд хөрөнгөөр солигдож юм. Эх оромчтой гудамжинд үнгүүдүүлэхийг арчлал гэдэг юм бол энэ нийгмээс татгалзъя. Хэрвээ энэ бүх гажуудла засаж чадддаг юм бол арчлыг дэмжиэ. Үгүй юм бол бүр мөсөн болёо. Гомсорнгийн арслан гэдэг би өөрийнхөө фейсбүүк дээр тавьсан байгаа та бүгд орд сонирхож болноо. Фейсбүүк зөвхөн тошуур зураас Улаанбаатарыг гэх юм уу эсвэл фэйсбүүк дороод гомсрынгийн ачлан гэд крейлер эсвэл тинар бичээ таавал энэ шүлгэнцэр маань байгаа тэгэхээр би энийг яагаад хэлж яах вэ гэхээр үнэхээр нөгөө чойнымын хэлдэг шиг энэ улсын ухаангүй байдгийг хараад уур мэн хурчвэн гэдэг шиг би дугав бай чадсангүй энэ шүлгийг маань төлөө бариад хориул над гомдох зүйл алгаа уг нь чойномыг осциг орныхаа бодлогын эсрэг намын бодлогын эсрэг шүлэг зохиолаа гэд хорилоо хүний эрхийг зөрчлөө гэж хуучин нийгмийг арчлагчад муулж шүүмжилж байгаа тогцруулж ийсэн. Одоо тэгээд би энэ арчлалын нүрд дүнд өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлсэн юм аа. За би дараагийн хүнийг авъя. Та утсаараа шууд яраараа зургт